За эрүүл мэндийн яамнаас хүн амын дунд нэг хувьд нь одоо коронавирусын халдвар тархлаа гэхэд бид одоо бэлэн байдлынхаа төлөвлөгөөг яаж гаргах за би дахиад явчихъя. За эрүүл мэндийн яамнаас хүн амын дунд коронавирусын халдвар тархлаа гэхэд одоо бэлэн байдлыг хангах тал дээр одоо төлөвлөгөө гарган ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар нийслэл Улаанбаатар хотод бол тусгаарлан ажиглах мөн одоо эмчилгээ хийх нийтдээ одоо 2000 орчим орыг төлөвлөж байна. За үүний дотор бол одоо их хүүхдийн эрүүл мэндийн төв эмнэлэг дээр бид өнөөдөр ажиллаа. Энд бол одоо 300-аас 500 орны бэлэн байдлыг хангаж ажиллаж байна. Зэн бэлэн байгаа тонид хөрөмжүүд 2-6 дахь хөрөмжсөн байж гэн тийм үү? 2-6 дахь. За, энэ зүйл бол мэржлийн хэлтэс хасгаж байгаа. Тавсан зарим нэг урунд жижиг урунд хэвчээ орсон. Яг хараа хөрөмжөд асуулт байгаа. Тэгээд яг хэлэхэд таныг гэж хэлж байгаа хэлтэд тэгдэж хөтөлөгч ханы систем ажиллана. За. Ажилтны галтгоонд аль жижиг галтгоо ол үүсгэсэн байгаа. Тэгээд одоо их хүүхдийн болохын юм чинь тэр чиглэл рүү тооцоолж бодож бас эхнээсээ бидний хол ингээд багаарчулж За яг нөгөө хүүхдийн ингээд нэг эмчиг болно гэж байна. Ха хана юу го байх вэ? Төлөвлөлт төсөл багчаас ингээд өгөөд явж байгаа. Сэрэхэд намайг